Сүжит өвгдээдсийн сүлдэнд Чингисийн есөн шархайтарч залсан ухаан сүлсэн бодлын гэгээн Занбаатарын соёмбо танд гэрэлтсэн Монгол наадам гэлтэй. 69 гариг гарааны морьдтой асар тойрч 800 татаасан нум тэнгэрийн заадастай эвшээж нар үүрсэн бөхчүүд жигүүртнийг ичтэл дэвж дэлхийд багтахгүй огшсон Монгол наадам эхэллээ. Эдгэр Монголын наадам дэнж хотойлон эхэллээ. Дээд тэнгэрийн нарыг газар дэвсэн эхэллээ. Түмэн эхийн шуранхайд асрын цацаг намирч түмэн охины туурайнаас нарны тоос бослоо. Монгол түмнийх цэнгэлийн бүрээ биш хүүр хангинж наадмын хиймор асан дүрзвэ. Жаргалын найман хүлэг морь үйлс бутраан янцгаа хагшинд эрхэмсэг хатад ноёд эгэл ард харц язгууртан ялгалгүй 800-ны шас тэр түүхийн судар номоон эдслэж эрдэнийн гоёл зүйсгэл ямбан хэргэмэн асааж их мэргэн тэнгэрлэг дээдсийн оюун сэтгэлийн хүчин төгөлдрийн шид бүтээлийг зүрх тархиндаа байлгаж асар хой морийг дүүргэн богд эзний зарлигт сөгдөн залбирвэ. Тэнгэр газрыг сөгтгөн дагуулсан язгуур ариун бодол хурц, эвгээл арвин, энэрэл төгс хаан Чингисийн тулгалж асаасан төрийн голомтны гал бадран гэрэлтсэн учрал сонорыг дэлдэж дөрвөн гүн усны мандлыг цалгааж нарны есөн гаригийн нэлмийг цочоон сурвалжит Монгол гүрний сүр жавхлангийн тэнгэрт наадмын үйлс хөллөө. Эрлхэг дайчин мэт цаг үргэлжид цэх хөрссөн эцэг дээдсийн үеэс зуун дамжин мандаж эдүгээ бидний үед ч сүр жавхлан ган гайхуулсан цог хийморийн цагаан сүлдэндэн тахилан өргөе. Дахиа сайд хүлгийн дэл сүүлэнд намирсан дайчин баатар эрсийн мөрөн дээр заларсан далай эх төрийн чандман эрдэнэ болсон даяар Монгол улсын сүр хүчин оршсон гэгээн язгуурт есөн цагаан сүлдэндээ мөргөн залбиръя. Тэмүүжин Чингисийн үеэс төв дэлхийд зуутай түмэн оны нухчаанд мянган бэрхийг туулсан есөн өрлөг баатарын үеэс найман зохист алдартай ертөнцийн их мэрэгдийн сүнс сүлд ууссан есөн цагаан сүлдэндэн мөргөн залбирцгаая. Ертөнцийг эзэлсэн баатруудын голт зүрхний тангараг, ер бусын өвдсийг өвчүү биеийн дэн шингээсэн, ерөөл буян арвидсан хөх Монголын цагаан сүлд, ерийн энэ сэтгэлийг минь өндөрт өргөн мандсан есөн цагаан тугандаан ерөөл дуулаан зориулъя. Есөн шарган хатираанд дэлгэр Монголон сэрээсэн есөн баатрын жапанд хүчин чадал намилсан ерийн олны бишрэлд өлзий хотон орьсон ертөнцийн дээд шүтээн есөн цагаан сүлдэндэн сөгдөн мөргөе. Монгол түмний их шүтээн очир залан асаасан их цагаан сүлд элчин найман сүлдний хамт төв цэнгэл хүрээлэнгийн хоймроо заларч байна. Наадмын торгон дэвжээн дээр бярар хүчит бөхчүүдийн маань эр чадал төгс, мэхэн уран, эрхэм мэргэн харваачдын маань хараа хурц, оноо нь өндөр, Эрдэнэт хүлэг морьдын хурд хүчин тэгш, уяач хүүхдүүдийн гийн гоо уянгалаг бас цээлхэн байх болтугай. Монгол түмний үндэсний их баяр наадам эзэн Чингис хааны байгуулсан их Монгол улсын 801 эх оронч Сүхбаатарын үүсгэн эхлүүлсэн ардын хувьслын 86 жилийн ойн баярын ажиллагаа нээснийг үүгээр зарлан тунхаглая. Босоо цагаан хийморьтой Монгол түмэн минь ээ, уудам цэлгэр нутагтаа өргөн дэлгэр сайхан наадаарай. Хараа эгч хар туг. Хүндэх хийн бэлэг болсон хашгираа эгч улаан бүрээ. Биесэх хийн бэлэг болсон хүчит ихт алтан сүм. Олон өргөхийн бэлэг болсон цогт их шар шүхэр. Засаг явуулахын бэлэг болсон зангараг ихт алмаас илд. Явдлын бэлэг болсон чийрэг сайн алтан илээл. Тогтоохын бэлэг болсон ээл ихт хүнд бүс. Суудлын бэлэг болсон өндөр талбарт сэнтий. Түшиг сайн урлагүүдийг илэрхийлсэн туг тэргүүтэн төв цэнгэл дэх хүрээлэнгийн хоймроо хүндэтгэлтэйгээр орж ирлээ. Тэр өвд газрыг дөртөл, авир газрыг халцар тал, хажуу газрыг хагаар тал бүжиглэцгээе. Бүх төр дэлхийн зудай дээр бүгцэг няслаж бүжиглэцгээе. Халтар дэлхийн хавирга дээр харваж наадаж бүжиглэцгээе. Нялх дэлхийн элгэн дээр наргиж даргиж бүжиглэцгээе. 800-ны намтар дээр жаргаж цэнгэж бүжиглэцгээе. Алт эрдэнэстэй зүй эрдэмгүй цаг эртний гайхамшиг алаг орчлонд гайхуулсан үлгэр зүүдний биелэл хөх Монголын үр сад уриа дуудлагаан дээжилж байна. Монгол гэдэг зоригтон эрчүүдэн зодгон дарсаж зогсоогоороо нөхчлөг зоримог сайхан хорон. Монгол гэдэг саган ба сайчин огтон салхинд бурласан сайхан хорон. Монгол гэдэг уул нь өндөр, ургац нь өтгөн, урсгал нь тунгалаг, уужим сайхан хорон. Монголын дуу гэвэл моторын дуу биш. Морьтон залуусыг уяраасан мойл харан нүдний дуу Монгол гэдэг ийм Монголын дурсгаал гэвэл мөнгөн бронзтой шатаан баримл биш. Мөрөн валаагүй их цувааны зам дээр мөнгөчин үлдсэн хүн чулууг Монгол гэдэг ийм. Эх орны минь хоймрод дембель чийх эсгийгэрийн минь хоймрод идей зооглох гэж эртний Европын эрхээ зоригтой жуулчид элсэн зөлдөн ангаж цангаж явсан мөрөв. Хөнгүй юм шиг өнгийсөн манж дайчин улсын хүрээний битүү хилэн харамлага хүлэг морьдны мэнд туурайн дор толгойтойгоон хэдийн овооны бэлэг өнхөрч унсан мөрөв. Энэ чинь эзэнтэй, эзэн нь эртэй чадaltaй, эртнээсээ эцэгтэй өвөгтэй, хадан дээрээ бичигтэй, хадган дээрээ ерөөлтэй хаан ч Монгол гэдэг хангар сайхан эх орон юм шүү. Энэ үнийг би дуулах гэж энд аргалын галын хажууд ингэчин төрсөн юм. Аргалын гал төлсөн эсгийгэрийн зайд ийм аугайг заншилтай өвөрмөц үндэстэн байдгийг. Энэ бол Монгол. Энэ үүнээс хойш Монгол Монгол хэвээрэн мандаж байх болно. Соёмбо хийморьтой галын тахилгатай, дээдсийн хийморьтой хаан Чингисийн Монгол гүрний цэнгэл наадмын төрхрээг сонсон. Оршихуйн утга Мандан бадрахын ерөөл бэлгийн 99 далгаар ертөнцийг хураайлахад Наянд түгээсэн тунхаг айлтгал зарлигийн сүрийн хүчинд хүн төрөлхтөн бишрэл хүндэтгэлийн алгаан. дэлгэн мэндчилж байна. Монгол гүрний их наадам ийнхүү сүр жавхлантайгаар эхлэж байна. Гал сар нарны гурвал дунд. Газар тэнгэр хийморийн гурвал дунд. Тахилга сүл ерөөлийн гурвал дунд. Тангараг журам хүндэтгэлийн гурвал дунд. Монгол наадам эхэллээ. Ардын хувьсгалын 86 жилийн ой үндэсний их баяр наадмын хүчил бүхийн барилдааны нэгийн даваа эхэллээ. Хүчил бүхийн барилдааны нэгийн даваанд Дархан аварга Цэрэндогтох, Дархан аварга Бат-Эрдэнэ, Далайн аварга Өсөхбаяр, Улсын аварга Сумъяабазар, Улсын аварга Балжинням, Улсын арслан Ганбаатар, Улсын арслан Алсжаргал, Улсын арслан Мөнх-Эрдэнэ, Улсын арслан Мөнгөн, Улсын гарь Гандогтох, Улсын заан Долгорсүрэн, Улсын заан Ганбот, Улсын заан Төвчин, Улсын заан Баярсайхан, Улсын заан Мягмарсүрэн, Улсын заан Хишигдорд нарын 16 султан эхний дүүзэд цолны эрэмбээр босч 16 дүүз 32 бөх Төв сэнгэл дэх хүрээлэнгийн зүлэг ногоон дэвжээнэ зүүн баруун талын зүсүүл дээр эвэн дэвсээр гарч ирлээ. За, Монгол улсын гавьяат тамирчин, Монгол улсын далайн аварга, алдар спортоор хороо бриж группийн бөх Өсөхбаяр аварга давлаа. Өсөхбаяр аварга залуу Тулгаан нэг давсан байна. Тэг 100 тэг 16 дугаар ангийн байна Тулга. Улсын арслан Ганбаатар давлаа. Өвөрмөц аймгийн нарийн дээл сумын харьяат алдар спортоор бөх. За, өнөөдрийн эхний 16 дүүзэд гарч ирсэн 32 бөхчүүд бол ер нь тун шуурхай барилдаж байгаа. За, аргагүй дандаа эрэн мэдээгүй цолтой бөхчүүд барилдаж байгаа учраас ам бөхчүүд тун төвөггүй давлаа да. За, та бүгд гараан дээр ирсэн. Одоо тэр урд байгаа төхөөрөмж дээшээ сөхөгдөнө. За, тэрний дараа бол ирэх ёстой. За, 20 жил Их Монгол Улсын 801 жилийн үндэсний хоёр наадам ардын хувьсгалын 86 жилийн хоёр наадмын даага гараанаас гарлаа. За, гарааныхаа зурхай дээр бүгд сайхан зогсож байгаа. Журамтай сайхан эргэлээ. За, даагаар эргээд нэг километр хэртэй явчихаад зул задарч эхэллээ. За, 134 даага мордсон. За, түрүүчийн дааган дээр ирлээ. За, 8 даага тасарчсан байна. За, та бүхэн харж байна. Үнэхээр одоо шинэ Монгол дууны эх болсон энэ одоо энэ жилийн одоо элит дааганууд үнэхээр одоо өнгөлж байна. За, хар даага өнгөлж байгаа. Энэ хар даага бол одоо Самдууж Монгол улсын дудмалд самдууж байгаа хар даага өнгөлчихсөн тэр үзүүр дээр явж байгаа. Саяын тас даага бол энэ арын даагануудын араас нь хийж байгаа даага юм шүү дээ. За, тэр Бэлэгдэнбэрлийн зээр даага байна. Тэр шухар Бэлэгдэнбэрлийн зээр даага, Энэвшин Ганботын зээр даага. За, Сүхбаатар аймгийн төмөр Түмэн сумын Сайрас аймгийн төмөр очны хээр даага. Сүхбаатар аймгийн Онгон сумын угуул Кредит банкны Доржхөрвийн хээр даага. За, Монгол улсын тодмол байж Дамбадаржаагийн ононгийн үйлсэн өнгөрсөн хаврын хуралдаанд түрүүлсэн Булган аймгийн Гурван булаг сумын угуул Авцаг трейд компани яаж Монгол улсын гавьяат хамтрагчин Пүрэвийн Мэндбаярын бор даага. За, бор даага сайхан татаатай явж байна. За, энэ хэдэн даага бол ер нь тун хэцүүтэй Эрдэнэтийн уяа Дармаагийн Чулуунботын зээр даага явж байна. Өнгөрсөн хаврын хуралдаанд өнгөлж байгаа өнгөлж байсныг та бүхэн санаж байгаа. За, энэ 8 даага. За, ингээд ер нь бие биенийгээ тавихгүй тун ширүүхэн тасарлаа. За, тэгээ энэ 8-ын ард дээр арын дааганууд бол ер нь холхон байгаа юм аа. Чулуунботын зээр даага жаахан өнгөлж байна. За, бүр тасар мөнгөтэй боллоо. Аа, тэгэхдээ арын хэдэн даага бол татаатай байгаа. За, өнгөний даага энэ байна. За, ард дээр хэдэн даага тун ойрхон. За, тэр Авцаг тийм Мэнд хоёрын бор даага. Аа, тэр цаагуур нь Бэлэгдэнбэрлийн зээр даага, Тан ногоон даага. Шахаад ирлээ. За, энэ Монгол улсын тодмолдоо яаж Сандуужууган хар даага явж байна тэр. Сандуужууган хар даага бол одоо мөн хаврын хуралдаанд мөн сайн байсан. Энэ сайн даагануудын нэг. За, газрын дэлхий дунд орж байна даага. Хуралдааны зам ингээд таван даага үндсэндээ тасарч эхэллээ. За, энэ таван дааганаас бол одоо тэрэнд суучих нь энд суучих гэсэн бол одоо тийм алга. За, тэр цаагуур. Хавцгад мэнд баярын бардааг бишүүлгэж эхэллээ. За бардаагийг бол одоо хүүхэд бол ам зуулттай татаатай байгааг та бүхэн харж байгаа. За тэгээд бариа дохиж ирээд нэг л одоо таслах юм байгаа үстэй. Одоо бол харин за гарын 2 даа гарын 3 даа ахиа шахаж байна. За үзэгч та бүхэн харж байгаа хаа энэ үнэхээр шинэтэйхэн уралдаан болж байна. Одоо нэг 45 46 км цагийн хурдтай л одоо бид одоо ингэж дагаж яваа юм. За тэр Хавцгад мэнд баярын бардааг хөнгөлцөө. За ахиа дараагийн даа холбоодовлаа. За тэр нэг хөдөлгөж үзэж байна. За энэ Ганхуягийн ногоон даага юм шиг байна. За энэ Сумъяа сэрэнгийн энэ Алтангэрлийн хүрэн даага явна. За энэ тэр даага. Сарьяа сэрэнгийн төмөр өчний хээр даагтай адилхан даага байна энэ. Элэг төмөрлийн зээр даага. За энэ арын дааганууд араас хол байгаа. Араас гэхдээ нэг хоёр даага ширүүхэн нэхэж орж ирж байгаа. Тэгэхдээ арын даага бол холоо энэ эргэж зураг авах тийм тэгээд эргээд энэ түрүүчийн дааган дээр ахиж дараагийн зургийг авах бол боломжгүйгээр ингэж энэ хэдэн даага бол тасарсан юм. За барианы өөд өсч эхэллээ. Нилээн одоо даага нилээн цовцсон. Харин арын дааганууд бол одоо нилээн шахацсан байна. Тэр түрүүчийн араас нэхэд байсан хоёр даага бол нилээн шахаад ороод ирсэн байна. А наана 3 4 даага байна. За энэ одоо машины архан дээр одоо авцаг тэр бордааг. Энд хоёрын бордааг. За ингэж хол тасарч байгаа юм аа. За одоо энэ авцаг тэр компани. Зи чи юу болвоо? Ингэж сайхан түрүүлж байсан. Энэ хүүхэд дийлэхгүй байгаа юм байх даа. За ахиад эргүүллээ. За энэ бол одоо үнэхээр өнөөдөр бол хол түрүүлэх даага байгаа шүү дээ. Ёстой л одоо энэ явж байгаа хөлийн эрчээрээ бол за хүүхэд аваа шахалаа. Ингээд хадуурсан хэрнээсээ тэр арын дааганаас одоо хэр зайтай байгааг нь харж байна. За ард хоёр тал одоо бэлэг дэмбэрлийн зээр даага яваа. За ахиад аваа ойртууллаа. За дамч харамсалтай юм болж байна. За бүр энэ хашлагны гадуур гараа явчихсан хүүхэд цааш нь дараад эргүүлээд авчиж болохгүй л байгаа юм байх даа. За одоо мань харамсалтай болж байна. Ингээд энэ өдрийн дааганы түрүү даагаар Төв аймгийн Лүн сумын уугуул Итгэл турших группийн хэрэглэгч Бэлэгдэмбэрлийн зээр даага төрийн их хоёр наадам түрүүллээ. Бэлэгдэмбэрл уяа төрийн их хоёр наадамд анх удаагаа даага түрүүлгэж байна. Энэ даагийг Сумъяа сэрэнгийн Ганхуяг намлаа байж байсан. За аман хүзүү 3 4 5-ын даага ингээд дөрвөн даага болж байна. Одоо мэдээж одоо бор даага бол одоо баригдахгүй юм шиг байна. За Алтангэрлийн хүрэн даага, Төмөр очрын хээр даага, Ганбатын ногоон даага, Доржхорийн зээр даага гэсэн ийм дөрвөн даага. За Алтангэрлийн хүрэн даага ороод ирлээ. Аман хүзүүнд за гуравт Царай сэрэнгийн төмөр очрын хээр даага, дөрөвт Сумъяа сэрэнгийн Монгол Улсын малын Сумъяа сэрэнгийн Ганхуягийн зээр даага, айргийн тавд Сүхбаатар аймгийн онгон сумын гуяаж Доржхорийн зээр даага тус тус хордоллаа. За одоо тун харамсалтай юм бол өнөөдрийн түрүүлэх даага одоо хадуурчлаа. Үнэхээр морь гэдэг бол үнэхээр нэг хүний аз хиймор тухайн өдрийн од өнгө бүхнээ шалтгаалan бол энд харагдаж байна. Ингээд эрхэм үзэгч та бүхэндээ их Монгол Улс байгуулсан 801 жилийн үндэсний их баяр наадам ардын хувьсгалын 86 жилийн их баяр наадмын дааганы уралдааныг танд хүргэлээ. Хүчил үхийн барилдааны гурван даваа эхэллээ. Гурван даваанд Монгол улсын арслан аз жаргал Баянхонгор аймгийн хүрээнд барилсан харьяат бүх улсын нэчин Нямхүүг, Монгол улсын арслан Мөнх Эрдэнэ Хэнтий аймгийн залуу Анхбаярыг, Монгол улсын гарьд Гандогдох Төв аймгийн бүх аймгийн начин Чүлтэн Пунцгийг, Алдар спортоор Монгол улсын зан Ганбат Төв аймгийн бүх аймгийн начин Цэрэн Тунсгийг, Монгол улсын гавьяат тамирчин улсын зан Төвчин Архангай аймгийн харьяат аймгийн начин Санжаа Дамбыг, Есөн төв дэвжээний бүх улсын зан Баярсайхан, хүч спорт бүх Дорноговь сангийн бүх аймгийн арслан Зачив шарыг, Монгол улсын зан Мягмарсүрэн Гуйлан тал дэвжээний бүх аймгийн начин Бадчаргалыг, хүч спорт бүх Монгол улсын зан Хишигдорж Гуйлан тал дэвжээний бүх аймгийн арслан Бат Эрдэнийг, улсын зан Доржсамбуу Төв аймгийн бүх аймгийн начин. Баяр батыг тус тус амласан байна. Арангай аймгийн Гашаад сумын харьяат Санчин бүхэн дэвжээний мөх аймгийн начин Санжаадан улсын зан төвчнгөөр хоёр тавлаа. Дархан аварга Бат Эрдэнэ аймгийн зан Пүрвжаваар 2 3 давлаа. За аймгийн зан Пүрвжав хан таашир дэвжээний мөх Ус аймгийн Мөц сумын харьяат Пума группийн бөх улсын зам Мягмар сүрэн хуулийн тал тэвжээний бөх аймгийн начин Батжаргалаар 3 давлаа. Улсын зан Ганбат тавлаа. Улсын зан Ганбат Төв аймгийн бөх аймгийн начин Цэцэн тумсгаар 3 давлаа. Говь-Алтай аймгийн харьяат гуйлан тал дэвжээний бөх аймгийн арслан Бат Эрдэнэ улсын зан Хишиг доржоор 3 давлаа. Булган аймгийн 3 бүлэг сумын харьяат алдар сумар хорооны бөх улсын зан Дорж самбуу давлаа. Хил эвгүй таллуулж дээ. Дорногов аймгийн Эрдэнэ сумын харьяат хүч спорт хорооны бөх Дорноговь сангийн бөх аймгийн арслан Зачившар улсын зан Баяр сайхнаар 3 давлаа. Увс аймгийн Кяргас сумын уугуул улсын гарьд ган тогтох тавлаа. Улсын гарьд ган тогтох Төв аймгийн харьяат өх аймгийн начин Зүлтэн пунцгаар 3 давсан байна. Монгол улсын гавьяат тамирчин Монгол улсын далайн аварга Өсөх баяр 3 давлаа. За мөн баруун гараагаас эмжигдсэн барьцтай болсон байна. 2 3 чихэж дутуу хонгодоо дутуудсан Баяр зан. Завхан аймгийн Нөмрөг сумын харьяат эрч дэвжээний бөх улсын зан Баяр жавхлан Монгол улс байгуулагдсны 800 жилийн охир наадмаар улсын зам заа урагш нь год татаж тухтарч тэр чигт нь гიშгдэл алдуулаад гацчих байгаа байна. Говьсүмбэр аймгийн харьяат бөх улсын арслан аз жаргал давлаа. За дахимцаа эндээс гүйцээж мэдэхээр боллоо. Завхан аймгийн Нөмрөг сумын харьяат эрч дэвжээний бөх улсын зан Баяр жавхлан аймгийн начин Цолон Баатараар гурав давлаа. Улсын зан Бумбаяр Авзаг дэвжээний бөх аймгийн арслан Оюун Эрдэнээр гурав давлаа. За алсын шууданаас автсан юм байна. Увс аймгийн Наран бүлэг сумын харьяат алдар спорт хорооны бөх Монгол улсын гавьяат тамирчин Монгол улсын аварга Балжинэм гурав давлаа. За үндэсний их баяр наадам ардын хувьсгалын 86 жилийн охь хоёр наадмын хязгаарлан насны морьд гарааныхаа зурхай төхөөрөмжлийнхөн ард бүгдээрээ зэрэг очиж журамтай саяхан эргэлээ. За сайхан цавдар үрээ. За харъя. Энэ цавдар үрээний ард дээр энэ хурдалж байгаа шар гурай бол Баянхонгор аймгийн Баянлэг сумын уугуул Баянлэг компани баяач олон баярын шар гурай байна. А энэ цавдар үрээ бол одоо түрүү зээр даган дөрвсөн Итгэл турших группийн баяач Бэлэг Тэмбэрлийн ганцхан тамгатай цавдар үрээ мөнгөнд байна. За энэ бол өнгөт сул задраа өнгөт хушуурч эхэлж байгаа байдаг юм аа. За зартай сайн өрөөнүүд бүгд ард энэ ард шахаад ороод иржээ. Алтан гэрлийн хөрөөрээ урагшилж явна тэр наагуур Сэрэн тухайн зээр дүрээ Дундговь аймгийн Эрдэнэ сумын баяач Сэрэн Ганболдын зээр дүрээ Монгол улсын алдарт уяач Хожмогийн Сэрэн дэжид байсан Говь Сүмбэр аймгийн уяач Дорноговь аймгийн Сайншанд сумын уугуул Монгол улсын Мандай уяач Алтан гэрлийн хөрөөрээ за Мандай уяач Сэрэн жигнэдийн алтар үрээ гээд одоо энэ зартай өрөөнүүд энэ бүгд цээшинд эргэжжээ. За одоо харин үрээнүүдийн сул задарч шар гурай эхэллээ. Яг ард дээр нь Төв аймгийн Дүн сумын уугуул Сэрэн Бэлэг Тэмбэрлийн цавдар үрээ ланзан намгатай. За алтан гэрлийн өрөө даасан тохиол ирлээ. За шар гурай тасарч эхэллээ. Цавдар үрээ яг ард дээр нь шар гурай бол одоо Оюун-Хонгор аймгийн Баянлэг сумын уугуул за олноо дааган зэндээ хэмээн алдаршсан Улаанбаатар хотын алдарт бие Цэнд аюушийн уясан бидний уяаны үрээ байна. Баянлэг сумын уяач олон баярын хээр морь одоо их хурдан байгаа. За харин арын хэдэн үрээ бол 10 хэдэн үрээ бөөн байгаа юм. За шар гурай тасарсан хэвээр. За түүний ард дээрээс алтан гэрлийн үрээр эхэлж явна. За хоорондох зай нэг юм. За түүний ард дээр одоо Цэрэн дэждийн бан уясан. Тундугай аймгийн Эрдэнэлээ сумын яаж Ганболдын зэрдвэрээ Гад уламсран Эрдэнэ чулуун толбонлайгийн уяаны уяачин уяаны хээр морин хээр хязаалан эхэлж за Алтан гэрлийн хүрүүрээ эхэллээ. Шарга хүрээн дээр ч ямар ч байсан очиад золгох юм байна. Шарга хүрээн дээр нэг золгож явах юм байна. Тэгээ жоохон цаашдын уралдаан. За ардын Ганболдын зэрдвэрээ хээр хүрээ хоёрын одоо хөл тун сайн байгаа. За хүүхэд нэг ширвэж байна. Энэ уралдаж сурсаад энийг бол андахгүй л дээ. За бариад авлаа. За тэгээ шар хүрээ атаатай юм байна. Одоо харин тэгээ яг гар дээр нь авчираад зоогоод хүүхэд нь золгочлаа. Алтан гэрэлийн хүрээний. За уруу талаар нь хошуу туулаад гараад ирлээ. За яг одоо тэгвэл үгс янзтай гар дээрээс нь одоо Ганболдын зэрдвэрээ залгуулж авчираад нийлүүлчихлээ. За ингээ энэ гурван хүрээ тасарч эхэлж байна. За Ганболдын зэрдвэрээ Алтан гэрлийн хүрээ хоёр бол одоо Ноднин Хэнтий аймгийн Дэлгэр хаанд болсон Хэрлэнгийн хөдөө арлын зангил хоёр наадамд түрүү аман хүзүү хоёр болсон. Энэ хоёр бол уралдаж үзсэн ийм хоёр хүрээ. За бүр салхиа хагалуулаад энэ Батмэн гээд одоо сайн унадаг хүүхдүүдийн зэрэглэж байгаа хоёр халзан морийг олон жил унасан ийм сайн унадаг хүүхэд байгаа. Яг сайхан салхийг хагалуулаад ардаа зоолгоч. За энэ хээр хүрээ орж ирж байна. Архангай аймгийн Ихтэмэр сумын агуул уяаж Жаргалсайханы хээр хүрээг мөн л одоо шар хүрээг туулуулж авчираад ингээд хөшөөлгүүлээд туулуулаа гаргаад ирлээ. За арын өрөөнүүд харин нэлээд шахаад ороод ирсэн байна. Энэ ширүүн хөлтөөр за тэр дөрвөн хөл ширж байгаа хул хүрээ яваа. Сэнд хэний Цэндийн Бямбадоржийн хонгор хүрээ явна. Энэ дэлтэй хар хүрээ яваа. Гарснаас тасмал дэлтэй хар хүрээ яваа. За энэ хэд хүрээнүүд бол тончин ширүүн хүмүүст эхэж байна даа ер нь. За яг эднээсийн ардаа дэлтэй хар хүрээ яваа. Энэ одоо Сүхбаатар аймгийн Дарх Мөнх хаан сумын унаган адуу энэ Батмөнхийн хар хүрээ байгаа Ховд аймгийн Дэрвс сумын угал. За энд одоо Гэндвийн холтой адилхан хүрээ явж байна. Бага хоёр насандаа одоо харагдсан. За энэ нэг 8 7 8 хүрээ бол одоо ард нэг хүрээ орхон байгаа. Тун ширүүхэн хийж байгаа маа. Энэ сан дэлгийн хөр хүрээн дотор явна. Өнөөдөр дөнгөж Монгол улсын алдарт уяац цолыг Монгол улсын ерөнхийлөгчийн зарлигаар бүтсэн Завхан аймгийн Улиастай сумын овол сан дэлгийн одоо хөрөн хүрээ энэ дотор явна. Өндөр хөрөн хүрээ тэр цаагуур явж байна. За нэлээд шахаж уралдах болтой маа энэ хүрээ бол ер нь. За түрүүчийн гурван хүрээ бол одоо ийм холоос harцаа. За ингээд Хүй долоон худгийн дэн зогсож байна. За Алтан гэрлийн хүрэн Цэрэндэжтийн уясан Ганболдын зээрдвэрээ хоёр нь холбоотой юм аа энэ хоёр. За орж ирлээ. За мөн ингэж энэ өөд ингэж тарж ирж байгаа одоо энэ ойрын үед байцаа холбоод ирж байгаа. Яг маргаашны цагаан шугам дээр чухам аль нь эхэлж одоо хошуу илүү гарах юм. За Ганболдын зээр жаахан хошуу өлгөсөн юм уу да. За одоо яг л холбоотой салахгүй юм. За барайчинд орж ирлээ. За Ганболдын зээр жаахан хошуу өлгөцсөн юм аа. Ингээд Тундугай аймгийн Эрдэнэлээ сумын агуул Ганболдын зээр дээрээ түрүүлж байна. За Алтан гэрлийн хөрөөрээ аман хүзүүдэж байна. За гуравт энэ Сүхбаатар аймгийн Дарган сумын агуул Бямбадоржийн хонгор. За буруу талд нь сан дэлгийн хөрөөрээ. За нөгөө түрүүчийн Архангай их тамирын Жаргалсайханы харь тавд явна. За мөнгөн хөл тазарганы өр Заалан хонгор хүрээ айрагдаж уяа ширтэн дахин баярлууллаа. Улсын алдарт Цэндийн Бямбадоржийн хонгор гурвалж байна. Улсын алдарт уяач сан дэлгийн хөрөн хүрээ дөрөвт уралдаж байна. Айргийн тавд Архангай аймгийн их тамир сумын овол Жаргалсайханы хэрвээ Монгол улсын тодмонд уяач Эрдэнэ хотын Эрдэнэ чулуун уяж хурдлууллаа. Эрхэм үзэгч та бүхэндээ Их Монгол Улс байгуулагдсаны 801 жилийн үндэсний их баяр наадам ардын хувьсгалын 86 жилийн их баяр наадмын хязгаарлан насны морьдын уралдааныг тоймлон хүргэлээ. Урангай аймгийн нарийн тэл сумын харьяат Монгол улсын дархан аварга Цэрэн тогтох сумын зам Болдбаатараар дөрөвд авлаа. За зайлж гудтаа дөрөв хөллүүлсэн Өсгөө аварга тав дөрвөн сал гарч гарснаа дутуудаж байна. Зам сайхан тогтож барилдаж байна дээ харин. Заяа мандахын хувьд бол аймгийн начин залтай Эрдэнэ хотын хангар дэвжээний бөхөө. За аргагүй нэг чац бяраар илүүрхэж давлаа. Архангай аймгийн Батзангил сумын харьяа Бриж групп алдар спорт хорооны бөх Монгол улсын гавьяат тамирчин Монгол улсын далай аварга Өсгөө аймгийн начин Заяа мандахаар дөрөв давлаа. За, энэ талаар буу за мөн гарын таллад та тэр чигт нь гүйцээсэн сөрүүл танхимдаа давж байна. За, энд нэг зүүн хөлийн навч төрж өгөөд л давж байгаа байх юм. Юу бол Дорногов аймгийн Эрдэнэ сумын харьяат аймгийн гарсан зашив шар улсын аварга Балжин Ямаар тэрүү давлаа. Тэрний хувьд за энд Гантула гарсан давж байна. Говьлтай аймгийн харьяат хилчин бүхийн дэвжээний бөх аймгийн арслан Гантулга дөрөв давлаа. За, улсын нэчин Өсөхбаярын хөлийг түрүү авсан. За, энд баруун хөлийн маш сайхан авсан даач болон бот дагуулж хөмрөөд баяр шавтан давлаа. За, хэрэгцээсэн сугадаад болсон барьцтай болсон. За, айлсан шүү. Тэмэж хүллээд ард нь мордсон энэ дутуу алсын шуудан гүрч барьдаг хүмүүс нь нийцсэн. За, ерөөсөө сэгээ өгсөнгүй тэ том. За, дөрвөн үйл тэмцээний бүх аймгийн арслан Чин зориг хүчин спорт руу Макс группийн бүх улсын зан аригчаагаар дөрөв давлаа. За, энд ард гарцсан шүү. Энэ ганц начин юм шиг байхын ардаа гаргацсан Булган аймгийн Гурван сумын харьяа талдар спорт руу нэг өх өсөгдөр начин Цогцоргол улсын начин ганц хоёр дөрөв давжээ. За, Дорногов аймгийн Эрдэнэ сумын харьяат аймгийн арслан зачив шар аварга Балжин Ямаар дөрөв давлаа. Хоёрын барилдаа юм байна. За, Санжаатам зайлцгуудацсан их эвгүй тэнцвэр алдуулж явах итлээ. Ард нь шахуу гарцсан хөмөрлөө аварга. За, аваргыг твдүүллээ дээ зүгээр. Яг толгой төрүүлээд хүртсэн үү юу аварга гарна. Аваргын Санжаатамын толгой төрүүлээд хүрчих шиг болох юм. За, засвал сайн. За, хөмөрсөө. За, одоо ширүүсэн байдлаас дахиад харъя. За, өөрийнх нь энэ мордсон толгой аваргын толгойн цаагуур нь гаргахгүй байх ёстой байсан л да. За, сони юм зүүн гарынхаа барьцыг тавьчихсан болж тэ тон эвгүй болсон юм байна да. Түрүүн өрсөөд зүүн гарынхаа барьцыг тавьчих ёстой байсан юм байна Санжаатам бол. Зүүн гарынхаа барьцыг тавиад цаашаа жаахан зайлаал гიშгсэн бол тон эвгүй болсон байна. За, Санжаадамбын зүүн тохой толгой хоёр түрүүлж өрсөн байхаа. За, Монгол улсын дархан аварга Бат Эрдэнэ аймгийн начин Санжаадамбаар дөрөв давлаа. За, энд улсын начин Лхагвадорж давж байна. За, энд тахимдаад явсан шүү. Тун шунхай таацтай тахимдлаа да. Хөвсгөл аймгийн Галт сумын харьяат бүх улсын начин улсын гарцаг ган хуйг давлаа. За, энэ Өвөрхангай аймгийн Хархорин сумын харьяат бүх аймгийн арслан Санчираар ган хуйг гарцаг дөрөв давсан байна. За, аймгийн арслан Бадандорж давлаа. За, энд нэлээн сонирхолтой барилдаан болчихвол энэ Нямсүрэн арслан давлаа да. За, Хан аймгийн Дэс сумын харьяат бүх аймгийн арслан Нямсүрэн улсын гарт ган тогтхоор дөрөв давлаа. За, сонин сонин барилдаанууд их гарах төлөвтэй боллоо одоо. За, энэ Гатансайхан чинь давуулаад л даасангүй болтой сайн баяр ачныг. Өрөнгөн аймгийн Баянгол сумын харьяат Жигүүр грандын бүх улсын начин сайн баяр улсын начин Гатансайханаар дөрөв давлаа. За, шуудангийн барьц зам гоё татсан да. Өмсөө маягийн суугаа данс баруун гар орсонгүй. Увд аймгийн Мөс сумын харьяат Пума группийн бүх улсын зам Ягмарсүрэн газар холдингийн бүх аймгийн арслан амар түвшингээр дөрөв давлаа. За энэ Баасандорж начин Ширмэгийн Батыг начныг зөрүүлж гудатаад өвдөглүүлж байх юм. За, мордсон доо энд. За, эндээс л одоо гүйцээч болох доо энэ. За, мөн чигзэгтэй барилдаан боллоо одоо аргагүй зүгээр жингээр л тогтох шиг боллоо. За, аргагүй давууцаар нь их лав тавирсан байсан юм аа. Сайхан барьсан дүрс юм даа. Баруунаараа бас зүүнээрээ л мэхийх газар, зүүнээр бас баруунаараа л мэхийх байсан юм байна. За, тэр гараар дарахад нь өвдгөн дээрээс бас татсан юм байна. Засвар гэвэд бол. За, элбэг гарцга давлаа. Аргагүй үед одоо нэг жингээр илүүрхэж байна л да. Сүхбаатар аймгийн арслан Мөнгөн Баатараар уралдсан гарцга элбэг дөрөв давлаа. За, энд Батцэрэг зам барьж сунгасан юм байна. Ховд аймгийн Чанд мус мэрэ улсын зам Батцэрэг аймгийн арслан Батбаяраар дөрөв давлаа. За, Лавгсран Уламбаяр хоёрын барилдаан. За, энэ харин засвалуудад барилт гэж тохиогдсон байсан уу юу? За, барилдаа яг дөрвөн ёсоор болсон юм байна. Ховд аймгийн харьяат хүч спорт хорооны улсын начин Лавгсран улсын өсгөтөр начин Уламбаяраар дөрөв давлаа. За, энэ дүн барьцсан гашханы барьцсан хүрээд барьцсан байна. Хавирлаа гүйцээлээ. Аймгийн арслан нэргүй улсын зан од гэрлээр дөрөв давлаа. За, мордсоо. За, мордоход нь ингээд таазаараа зогсохлоор яг ард тийшээ суучихдаг ийм аргагүй л дээ. Жаахан зүтгэж мордсон таарсан байх. Чээ чиргүүлээ таазаараа зогсохлоор яг бид тэргээ ингэж унадаг. Одоо номын ингэж хэлмээр юм уу даа. Барилдаанд бол их л гарч байдаг юм их. За, мордох мэхэн адиа их боловч одоо бас буруу мордож их зөв хариулт хийлээ л дээ Батуяа хувьд. За, Ёндон самбуу начин Батулд начин хоёрын барилдаан. За, мөн гоё дахимдлаа та. За, энэ мөнгөн цоож гарцгал унжлаа да. Төв аймгийн Заамар сумын харьяат Баянгол дүүргийн цагдаагийн газрын бөх аймгийн арслан Отгонбаяр улсын гарцах мөнгөн цоожоор дөрөв давлаа. За, тэнцэнээс судгийн барьсаас төөсөн дагуулж хавирсан тосгуулж. За, аймгийн арслан бандан улсын гарцах багалж хоёрын барилдаан шуудгийн барьснаас шахат татаад хөөсөн. За, дамдын баруун хавирсан. Сайхан гутгаа. За, Өсгөрөөдөр начин улсын начин ган хуягтай барилдсан барилдаан. Сүлэнг аймгийн Орхон туулсан харьяат алдар спортороо Зоос банкны бүх улсын начин Өсгөрөөдөө улсын начин Доогон хуягаар дөрөв давлаа. За, шахаа татсан Батулд. За, баруун тав дөрвөлсөн зовлсон. За, Ганбаатар аймгийн арслан Ганбаатар улсын зан Амгалан Баатарыг дагуулж гуйдах мэхээр хаяж дөрөв давлаа. За, зүүн зулгад тавилаа засвалууд. Дахиад татах юм байгаа дээс юм явсан. За, татаа гараад ирсэн. Сая зүүн золгох гээд байсан бас нэг сэтгэлд нь багтаад байсан юм байх та. Уг нь баруун унжсан зүүн золгож барилдаа давж байх юм. За, Хан аймгийн Өрөлжин сумын харьяат худалдаа үйлдвэрлэлийн дээд сургуулийн бүх улсын начин сумын яваас улсын начин Бүрэн Баатараар дөрөв давж энэ барилдааны дөрвийн даваа дууслаа. За, Их Монгол Улсын оролцооны 801 жилийн үндэсний их хоёр наадам ардын хувьсгалын 86 жилийн хоёр наадмын азарганы уралдаанд 194 азарга өртөгдсөн байна. За, өртөгдсөн азарганууд бол одоо бүгдээрээ мордлоо. За, энд бол одоо цам дэлгийн соён бүрэн, Эрдэнэ чулууны шарга, Дармаагийн Чулуунбатын буган хүрэн, за тэгээ Хэнтийн өмнө дэлгэрийн Цэрэндоржийн яргалзан гээд зартай азарганууд одоо ихэнх нь мордлоо. Бума констракшны Баатарын хол гээд. За, мөн одоо даатгал хайр, Жанчвын буурал гээд бас нилээдгүй азарганууд одоо Макс Группийн Догдоржин Баатарын сарт зэрэг олон азарга бол бас бүртгэлд байхгүй байна. Энэ нь бол одоо их хурд уралдаан, олон дараа дараагийн олон бүсийн уралдаанууд энэ азаргануудаа уралдуулахаар уяаж сойж байгаа юм байна. За, азарга одоо 24 км-ээс сэргэсэн уралдааны зам руу явж байгаа юм байна. За, Их Монгол Улсын улсны 801 жилийн үндэсний их хоёр наадам ардын хувьсгалын 86 жилийн их хоёр наадмын хурдан азарга эргэжээ. За, 194 азарга эргэсэн. Өнөөдөр жаахан хуурай тэр тоосготой байлаа. За, бид одоо азаргануудыг араас нь тэр эхний азарган дээр очих гэж байна. За, зур задрахгүй нэг бараг километр хэртэй хөнөөдийн азарга явсан шүү энэ. За, энэ Эрдэнэ чулууны шарга азарга тэр тархины азаргыг өнгөлөөд гарсан. А тэгээ буцаад нөмөрсөн. Жоохон юу болж байгаа одоо бид дэргэд нь очиж харъя. За, бид тархины асарган дээр ирж байна. За, Эрдэнэ чулууны шарган өнгөрцөн Суурын зэг, Төв аймгийн Сэргэлэн сумын Суурын зэг. За, тэр цаагуур нь жижигхэн хүрэн азарга байгаа юм. За, энэ Цанадэлгийн хүрэн азарга, соём хүрэн азарга орж ирж байна. За, Монгол Улсын гавьяат мучин тодмол даяаш Даваа хуугийн сарт хүрэн. За, энийг сайхан цэцэглсэн хүрэн азарга. За, сайхан хул азарга, шарга буурал азарга ингээд гурван азарга өнөөдөр төсөн 3 км яваад байгаа. Ирсэн. За, шарга азарга тасарч эхэллээ. Суурын зэг дээр Цанадэлгийн соём хүрэн яг ардаа энэ гурван азарга. За, тэр цаагуур Ховд аймгийн Дууд сумын яаж тэр ягаан хувцастай хүүхдтэй хүрээ азарга бол одоо Ганбатын даваа нэмийн морин дэлт хүрэн гэдэг азарга. За, Цанадэлгийн хүрээ азарга. Суурын зэгэл Эрдэнэ чулууны шарга. За, үзэгч та бүхэн санаж байгаа байхаа. Эрдэнэ чулууны шарга газар бол сүүлийн 2 жилээр нь улсын наадамд түрүүлж айрагдаагүй. Шарга азарганы давхилыг бол одоо ингэж өнгөрч байгаа давхилыг бол одоо манай үзэгчид бол сүүлийн 2 жилд одоо хараагүй. За, шарга азарга энэ жил хурдан байгаа мэдээлэл одоо их байсан. Далайхийн сунгаад бол ер нь араас нь сунгааны азарганы араас одоо явбал худал барьж байгаа дараас нь худал дуулаа гарч байна гэж байсан. Энэ үнэхээр одоо шарга азарга бол энэ жил хурдан байгаа юм байна. За, энэ даваа нэмийн босоо дэлт хүрэн байна. За, даваа хуугийн сарт зэрэг энэ жил хавчиг азарга ноднон соёол их хурдан байсан. Алдар цолон халтар азарганы өр. За, суурын зэгэл азарга бол хэдэн ч азарга байсан ингээд гардаг азарга л даа. За, энэ Пума Construction-ы хол азарга. Ховд аймгийн Булган сумын уяаш Баатарын Пума Construction-ы Баатарын хол гэдэг азарга. За, тэр цаагуур хошуу гэж явж байгаа арынх нь хошуу гэж явж байгаа хүр азарга бол Орхон аймгийн уяаж Дармаагийн Чулуунбатын буган хүрэн. За, тэр ягаан хувцастай хүүхэдтэй хээр азарга бол одоо Монгол улсын Мандаа цолыг өчигдөр ерөнхийлөгчийн зарлигаар хөлдсөн Монгол улсын алдарт уяаж Малдай уяаж Банзарагчийн Жанчуун үйсэн Үр аймгийн уяаж Заш цэдвийн хээр азарга байна. За, энэ бол одоо нэг даахны зурхай өнгөрөөд явж байгаа юм цагаан хөдөл өгсөх гээд. За, энэ шарга азарга бол үнэхээр одоо нэг суутай хурдан буян гэдгийг бол одоо дахин нотолж байна. Энэ жил түрүүлэх юм бол улсынхаа наадамд дөрөв дахь удаагаа түрүүлнэ. За, Завхан аймгийн Улиастай сумын уяаж Монгол улсын алдарт уяач цолыг өчигдөр хүртсэн сан дэлгийн соён бүрэн азарга суурын зэгэл азарга хоёр араас нь эхэлж байгаа. За, шарга азарганы одоо хөлийн тавилт, за тэр нүд чихэнтрийг та бүхэн харж байгаа байхаа ер нь үнэхээр өнөөдөр бол одоо түрүүлж шийдсэн юм шиг байна. Шарга азарга бол ихтэй бариачин болоогүй яагаачгүй байгаа. За, сандлын хүрээ азарга соён бүрэн суурын зэгэл хоёр араас нь эхэлж явна. За, энэ бол Баатарын хол азарга. Ховд аймгийн Булган сумын уугуул Пума Construction Баатарын хол азарга араас нь эхэлж явна. За, шарга азарга ингээд тасарцсан бүр өдөөсөө. Тун хол. За, Баатарын хол азарга бол одоо их хурдаанд уралдаанд дөрвөж байсан. За, мөн одоо хаврын бүсийн уралдаануудад одоо олон түрүүлж айрагдсан ийм азарга. За, энэ араас азарганууд эхэлж орж ирж байна. За, энэ алаг азарга бол одоо Төв аймгийн Сэргэлэн сумын уяаж Ганхүүгийн холлог азарга. За, энэ хонгор азарга энэ хэдийн урд бол одоо 4-5 азарга. Тэр азарган дотор бол одоо Завхан аймгийн Яруу сумын уяаж Банзарагч Баян жаргалын Магнай халтар азарга ноднин Архангай наадамд тоглож байсныг та бүхэн санаж байгаа байх. За, мөн Тодгондоо Долоон уяаны Үр хангай аймгийн Бүрд сумын уугуул Ганбатын босоо тэл түрэн гэсэн хэдэн азарганууд бол нэлээд ширүүхэн эхэлж байна. За, шарга азарга тасарсан өрөө цагаан хөтөл тонгойчсон. За, ардаар энэ сан дэлгийн хүрэн Пума Construction-ы Баатарын хул азарга хоёр нэхэж яваа. За, Пумагийн одоо хул азарга бол нэлээд араас нэхэж ирээд ингээд сан дэлгийн соён бүрэн азарганы хажуугаар туулаад өнгөрч байна. За, энэ гурван азарга нэлээд холхон тасарсан. За, энэ гурван азарганы ард дээр бол олон ширүүхэн хөлтэй азарганууд ирж байгаа. За, энэ бөө азарган дотор бол одоо айргийн 4 5 азарганууд яваа. За, тэр халтар азарга энэ бол одоо Дуламсүн тодмолтой чинь талын хөлөгч голын байж Баян жаргалын магнай халтар азарга. За, энэ сайхан буурал азарга байна. Зас сэдвийн хээр азарга. За, Өвөрхангай аймгийн үеач Бүрд сумын үеач Ганбатын босоо тэл түрэн гэдэг азарга Дуламсүн тодмолтой үеийн хоёр азарга араас нь эхэлж явна. За, магнай халтар өнгөлдсөн. За, урд гурван азарга яваа. За, энэ Ганбатын босоо тэл түрэн гэдэг азарга. Нэг уяаны хоёр азарга. Цаагуур нь яван зас сэдвийн хээр азарга. За, босоо тэл түрэн чинь тарлал одоо түрүүчийн хоёр азарган дээр очив. Энэ дөрвөн азарга дотроос л одоо айргийн 4 5 азарганууд гарч ирэх учиртай байгаа юм. За, магнай халтар бол одоо долоо хоногийн цунганд сайн байсан энэ хүрээ азарга хоёр. За, Чинчүү яаж өчигдөр манлай байшуулсан өнөөдөр одоо өөрийнх нь уясан Цэцэдвийн хээр азарга одоо цээжинд уралдаж байна. Одоо манлай яачаад одоо бараг батлах нь дээ. Жанчуу яач бол за энэ Ганбатын босоо дэл төрөн гэдэг газар бол одоо үнэхээр ширүүн байна. За, их хоёр наадмын хурдан азарга хүй долоон хотгийнхаа дэнжиг өгсөж байна. За, шарга азарга хол тасарчээ. За, шарга азарга бол одоо ингээд тэрийнхээ хөр наадамд дөрөв дэх удаагаа түрүүлэх гэж байна. За, дөрөв түрүүлчих юм бол одоо шийтрийн зээрд азарганы амжилтыг бол тооны хувьд бол давтах юм. А зүгээр чанарын хувьд бол шийтрийн зээрд азарга бол одоо их насанд нийцснийхэн дараа. Дөрөв түрүүлсэн байдаг. Шарга бол багатайгаа настайгаа нийлээд бол энээс олон түрүүлсэн байгаа. За ард дээр нь 727 авьяачийн хоёр азаргаа, Буяны хоёр азарга, Баянжаргалын Магна хайр Ганбатын Босоо тэр хоёр эднээс бол холбоотой орж ирж байна. За Магна хайр нь арай урдаа юм шиг байна. За аргагүй Тодмондоо Доломсорон хоттой над за ингээд Övөрхангай аймгийн Хайрханлан сумын уугуул Монгол Улсын Тодмондоо Эрдэнэ хотын Эрдэнэ чулууны хурдан шарга азарга төрийнхөө хөр наадамд дөрөв дахь удаагаа хол тасархай түрүүллээ. За шарга азарга үнэхээр өнөөдөр олон хүний нулимсыг тусдууллаа. 2 жил одоо түрүүлж яригдаагүй. За 3 2 3-ын 2 азарга. За Магнай халтар нь арай урдаа юм. За босоо төл төрийн зөв талаар нь бас л шургалах гээд үзээд байгаа шиг байна. За илүү юм аа. За ингээд Зовтон аймгийн Яруу сумын үеаш Баянжаргалын Магнай халтар азарга аман хүзүүдөж Övөрхангай аймгийн Бүрд сумын уугуул Ганбатын босоо төл төрөн аман хүзүүдлээ. Хоёулангийн Тодмонлоо яаш Дулам сүрэн уйсоожээ. За ма Пума констракшны үеаш Ховд аймгийн Булган сумын уугуул Пума констракшны үеаш Баатарын хул азарга. За аргагүй одоо төрийн наадамд бол нэг удаа бол зайлшгүй одоо айрагдах ёстой байсан азарга аргагүй боор зааж яригдж байна. Ардаа энэ ойрхон. За энэ мандай байч Жанчуугаан уйсан тасчлдвийн хайр азарга айргийн тавд хурдалж байна. Эрхэм үзэгч та бүхэндээ их баяр наадмын азарганы уралдааныг тоймлон хүргэлээ. Ардын хувьсгалын 86 жилийн ой үндэсний их баяр наадмын хүчил үхийн барилдааны тавын даваа эхэллээ. Тавын даваанд Дархан аварга Цэрэн тогтох Хоёртай аймгийн Зээ сумын харьяат аймгийн Арслан Бат Эрдэнэ, Дархан аварга Бат Эрдэнэ, Ховд аймгийн Эрдэнэ сумын харьяат хүч спортоор Хан-Уул дүүргийн цагдаагийн гэлтсийн бөх улсын нэчин Лавсүрэн, Далайн аварга Өсөх хоёр, Завхан аймгийн их уул сумын харьяат Эрч хүлүүгийн бөх аймгийн Арслан Бадамдоржийг, улсын аварга Сумъяа Базар, Завхан аймгийн Дөрвөлжин сумын харьяат худалдаа үйлдвэрлэлийн дээд сургуулийн бөх улсын начин Сумъяа Вэсийг, Говь аймгийн Шивээ говь компани бөх улсын арслан Аз жаргал, Төв аймгийн Заамар сумын харьяат Баянгол дүүргийн цагдаагийн гэлтсийн бөх аймгийн арслан Отгонбаярыг амлаж авсан. Гуйлтай аймгийн Цээл сумын харьяат Хэлчин бүхийн дэвжээ Гуйлантал компани бөх аймгийн арслан Бат Эрдэнэ Дархан аварга Цэрэн тогтохоор тав давлж Монгол улсын начны болзол хангалаа. За Гуйлтай аймгийн За баруун хөлийн аваад дээр гаргаж ирлээ дээ харин. Давлаа. Гуйлтай аймгийн харьяат аймгийн арслан Гантулга хүч спортоор Пума группийн бөх улсын зам мягмар сүрэнгээр тав тувж улсын начны болзол хангалаа. За зүүн хонгодоор гаргаад ирсэн. За улсын аварга Сумъяа Базар улсын начин Сумъяа Вэстэй барилдсан барилдааныг сая харлаа. За энд улсын начин Лхагвасүрэн Дархан аварга Бат Эрдэнээр тав давлаа. Алдар спорт хорооны бөх аймгийн арслан нэргүүт тээвэрлж байгаа ийм энтэлсэн шүү. За аймгийн арслан Бадамдоржийн барилдаан. За энэ одоохон юу? За энэ чанаа сайн харъя. За ингээд дахин татсан суйлсан суулиад араар нь гიშгсэн юм байна бас. Итэв гэж харагдсан итэлгүй зүгээр шууд суйлсан юм байна л да. Тэгээ хөллийн дотуур гიშгээд за энд за Уйлтай аймгийн Чамдан сум яриад хүч спортоор хуушин компани юу аймгийн арслан Дамбаатар Уйлтай аймгийн Богд сумын харьяат автобусны компани юу улсын начин Батбаяраар тав дувж Монгол улсын начны болзол хангалаа. Улсын зам Доржсамбуу Увс аймгийн Дис сумын харьяат аймгийн арслан Нэргүйгээр тав давлаа. За, Отгонбаяр арслан давжээ. За, шахаа татсан. Би алдчихгүй юм аа. Завхан ангийн дэс сумын харьяач Тэнгэрлэгийн дөрвөн цагдаагийн гэлцэмэх аймгийн арсан Нямсүрэн улсын гарцсаг Магал жаваар тавдуулж Монгол улсын начны болзол хангалаа. Мордлоо. Сям Дорноговь аймгийн Эрдэнэ сумын харьяат аймгийн арсан зачившаар улсын зан Ганбаатар тав давж Монгол улсын начны болзол хангалаа. За, энэ жилийн баяр наадам бол бүр ч одоо их сонин болж байна. Сонин яг уу их сонирхолтой болж байна. Их Монгол улсын ойрлогдсон 801 жил ардын хувьсгалын 86 жилийн их баяр наадмын хасан арвай өнөөдөр өндөрлөлөө. Эмэгтэй арвайчдаас алдар спорт хорооны арвайч улсын залуу мэргэн Нурчмаа 40 сумнаас 34 онож ардын хувьсгалын 86 жилийн ой их баяр наадмын хасан арвайнд түрүүлж улсын мэргэн цолны болзол хангалаа. 9 дахь жилийнхээ наадамд түрүүлж улсын мэргэн цол хүртлээ. Маш их баяртай байна. Би маш их олон хүнд баярлаж талархснаа илэрхийлмээр байна. Аав ээждээ баярлалаа. Сурын спортод намайг оруулсан, зааж сургасан багш Санжаа Сүрэн багшдаа баярлалаа. Хамт олон нум сумын маань хийж өгсөн хүмүүстээ миний сумын нумыг гавьяат тамирчин Монгол улсын гавьяат тамирчин гарамгай мэргэн Цэвэн гой хийж өгсөн сумын маань манай алдар спорт хорооны харваач спортын мастер Батбаяг хийж өгсөн. Тэгээд маш олон хүний сэтгэл ерөөл шингэсэн цол хүртсэндээ баяртай байна. За, харин улсын мэргэн Хангар спорт хорооны арвай спортын мастер Оюун Ханд 32 оноотойгоор удааж 2 дугаар байранд шалгарсан байна. Азийн чонг клубын арвай спортын мастер Даваадорж улсын мэргэн Дорнод аймгийн уугуул алдар спорт хорооны харваа Цэцэг Сэлэнгэ аймгийн арвайч улсын мэргэн Энх тунгалаг нар 31 оноотойгоор тэнцэж тов харавснаар улсын мэргэн Даваадорж тэргүүлж 3 дугаар байранд шалгарсан байна. Харин улсын мэргэн Цэцэг Энх тунгалаг нар 4 5 дугаар байранд шалгарсан ба. Эрэгтэй арвайчдаас хасан арваанд Өмнөговь аймгийн арвайч Баттөмөр тэргүүлж хошой мэргэн цолны болзол хангаж наадамчин олноо баярлуулсан бол Баян-Өлгий аймгийн арвай сүүл спорт хорооны тамирчин улсын мэргэн спортын мастер Баярсайхан 2 дугаар байранд шалгарсан байна. Хангар спорт хорооны харваач улсын хошой мэргэн Баасанхүү Завханы тосон цэнгэлийн уугуул спортын мастер Даваасүрэн Баян-Өлгий аймгийн харьяа спортын дэд мастер Алтан сум нар ардын хувьсгалын 86 жилийн үндэсний их баяр наадмын хасан арвайнд 3 4 5 дугаар байранд шалгарлаа. 10 жилийн өмнө үндэсний их баяр наадмын хөтөлбөрт орж 94 дахь наадам болсон шагайн арвайнд онож мэрэгнээс сорохоор сарын сайныг саатан үлээсэн арвайчид Улаанбаатар хотод цуглаж 3 өдрийн туршид сэцэн мэрэгнээ сорьсон юм а. Үндэсний их баяр наадамдаа түрүүлж бүтэн жилийн хөлс хөдөлмөрөө үнэлүүлсэн харваачид улсын цол хүртдэг уламжлалтай. За, эрт эдүгээ цагт монголчууд биднийг дэлхий дахин таниулахад өөрийн хувь нэмрээ оруулж байдаг Монгол түмний их наадмын за тэр дундаа шагайн арвай мэрэгчвэл энэ өдөр тодорсон юм а. Их Монгол улс байгуулагдсан 801 жил ардын хувьсгалын 86 жилийн их баяр наадмын шагайн арвайнд шигшээ 6 баг шалгараад байснаас Болд ахлагчдаа төмөр замын баг тэргүүлж үндэсний их баяр наадамдаа тэргүүлсэн юм а. За, манай төмөр замын баг маань улсад дөрвөн удаа байр эзэлсэн. Улсын аварга шалгаруулах тэмцээнд бол хоёр удаа байр эзэлсэн. Наадмаар бол нэг мөнгөтэй одоо түрүүлж дөрөв дахь байр эзэлсэн. Отгонбаяр ахлагчдаа Дорноговь аймгийн Суман компани харваачид энэ жилийн үндэсний их баяр наадмын шагайн арвайнд 2 дугаар байранд шалгарсан бол Мөнхтөр ахлагчдаа Хэнтийн бор өндөр, за мөн Энхтүвш ахлагчдаа Хэнтийн бор өндрийн багууд удаах байруудаар шалгарсан юм а. За, энэ жилийн үндэсний их баяр наадам ардын хувьсгалын 86 жилийн ойн шагайн харваа наадамд амжилттай оролцож за үлэмжит дархан мэргэн цолтон дөрвөөр нэмэгдсэн бол дархан мэргэн 3, мэргэн 5, дэд мэргэн 2 цолтон шинээр төрөн гарлаа. Монгол Улс байгуулагдсаны 801 жилийн үндэсний баяр наадам ардын хувьсгалын 86 жилийн баяр наадамд 200 соёо мөргөлдсөн. За, соёл насны мөрд яг цагтаа 2 цаг бараг цагаас өмнө шахуу гарлаа. Өнөөдрийн соёолонгуудыг харж байх юм бол ер нь тэгээд тэр нь энэ гэх юм за зартай олон соёолон байгаа. Улсын булан бүсийн наадмуудад түрүүлж айрагдаж байсан. За, энэ жаргал соёолон гэхэд одоо Эдэнгийн. Алсын гэлийн улсын их тамирын хордод дайрагдсан Лхагвантойжийн шаргуурай явж байна. За, энэ наана явж байгаа энэ бор үрээ бол одоо Олон баярын бор үрээ гэж их хорд үрээ. Улсын начин таштай байгаа хүмүүсийн бор үрээ алтан дээр яваа надад оруулж байсан. Гэх мэтийн олон сайн соёолон мордлоо. Ийм учраас соёолонгийн уралдаан том шимтэй болох байхаа гэж шүү дээ. За, үндэсний хоёр наадмын соёолноос нэмэрд гараанаасаа гарчээ. За, бид араас нь дагаж энэ зургийг авч байна. Та энэ соёолон ер нь эртээ яг за одоо түрүүчийн соёолонгуудын өнгөрийн соёолонгууд тэр ярьж өдөөсөө эгэнцсэн байна. Чухам ямар соёолон өнгөлж байгаа. Одоо тодорхой биш байна. Яагаад гэвэл соёолон хурдтай, энэ жилийн соёолон тун хурдан байна. За, энэ бор соёолон байна. Энэ Уугнаагийн бор гээд Сүхбаатар аймгийн Халзан сумын нэр туяач Эмш гэсний хүү Ууган баяр Улаанбаатар хотод ирж морь уяж байгаа. Ууган баярын бор соёолон өнгөлжээ. За, Ууган баярын бор соёолон Сүхбаатар аймгийн Халзан сумын уяач Энүүш агсны хүү Ууган баяр сүүлийн үед одоо хурдан хараа 6 улсын наадамд дайрагдуулж байсан. Хүрэн хүрээгээ түрүүлгэж байсан гашрын наадамд Ууган баярын бор соёолон сайхан тасарчээ. За, энэ зээр соёолон байгаа юм. За, энэ бол одоо Дааганцын дэрвишийн уяаны хонгор зээр соёолон байна. За, нэг 10 хэдэн соёолон ердөөсөө эгнээ давлаа. За, энэ дотор одоо нөгөө өнгөрсөн жилийн наадмуудын дөрөв айраг Бэлэгдэмбэрлийн хул. За, Довтондоржийн саарл. За, Бэлэгдэмбэрлийн хонгор халзан үрээ нард явна. За, наадмын хүрэн гээд Яточо группийн уяач, Шандас группийн уяач Монгол улсын алдарт нэхэж явна. Алтан булгийн зан зэргийн хээр үрээ байна. Төв аймгийн Алтан булаг сум бол Ардын хувьсгалын 60 жилийн ойгоор даа тамгагүй хол азарга түрүүлж нэг бууралдаа хоёр түрүүлснээс хойш улсын наадам төдийлөн одоо айрагдуулаагүй байгаа ийм сум. За, 10 хэд үрээ эгнээ давтсан. За, бидэртэй хонгор соёолон байна энэ. Энэ одоо Монгол улсын тодмонд уяач Урангай аймгийн Хайрхан дулаан сумын уугуул Эрдэнэ хотын Эрдэнэ чулууны байсан хурдан халзан морь нь улсын их хорд уралдаанд түрүүлж байсан Эрдэнэ гэрлийн халз хонгор үрээ байна. За, Ууган баярын бор үрээ хөтөлсөөр байна. За, Ууган баярын бор үрээ бол одоо Сүхбаатар аймгийн Халзан сумын одоо ийм адуу үнэхээр одоо энэ жилийн Багануурын наадам уралдаанд бол түрүүлсэн за хавар болсон томоохон уралдаанууд энэ байнга яригдаж байгаа. Манай уяачдын хэлдгээр бол одоо ажил сайтай, онгойд сайтай ийм одоо соёолон. За, Эрдэнэ гэрлийн хонгор соёолон, бидэртийн хонгор соёолон. За, тэр цаагуур байгаа том хүрэн соёолон бол Макс группийн уяач Монгол улсын малын уяач Дагвадоржин Ганбаатарын хүрэн соёолон. За, энэ сайхан азарган хүрэн хээр соёолон нэлээ явалдсан юм. За, арын мөрдийг бид авч байна. За, энэ дотор энэ бор соёолон явж байна. Энэ цагаан цамцтай хүүхдээ, жижигхэн цагаан цамцтай хүүхдээ бор соёолон. Энэ алтан дээр явооны тахилгын наадамд даагандаа харигдж байсан Баянхонгор аймгийн Баянлэг сумын уяач, Баянлэг компани уяач олон баярын бор үрээ байна. Дааган зэндэ аваач уяач энэ бор үрээг уядаг. За, хээр мөр их хурдан байгаа. Эдний уяаны морьд бол энэ дандаа цээшинд уралдаад байна да. За, бор үрээ нэг хоёр айлын зайтай хөтөлцсөн. За, арын хэдэн соёолонгууд хонгор үрээ яг жоохон өнгөлцсөн. Дагвадоржин Ганбаатарын хүрэн үрээ. За, наадмын хүрэн олон баярын бор Бэлэгдэмбэрлийн хонгор халзан үрээ. За, энэ хар үрээ нараас орж ирж байна. Энэ хар үрээ бол Сүхбаатар аймгийн Халзан сумын уяач, Монгол улсын малын уяач Аюуши хунгаа хөө Эрдэнэ бүлгийнх нь хар үрээ. Хуралтай аймгийн уяач Бат Эрдэнэ уяачийн нэр дээр мордож байна. За, энэ хар үрээ бол мэрэгний хар гэж одоо энэ зүүн зүгт бол одоо алдаршсан энэ хаврын уралдаанууд мөн их хурдан байгаа ийм хар үрээ. За, хунгаа одоо олон халиун буган адуунуудынх нь үр төл хурдан халиу азарганых нь төл энэ хар үрээ энэ жил улсын наадам дээр тосоо өргөж байна. За, энэ шарга үрээ орж ирж байна. Энэ шарга үрээ бол өнгөрсөн жилийн наадамд хар хангайн тамирын хурд бүсийн уралдаанд айрагдсан Равдан доржийн шарга үрээ байна. За, энэ соёолонгийн уралдаан шимтэй уралдаан болж байна. Түрүү бор үрээ өнгөлж одоо очлоо. За, түрүү Ганбаатарын зээр дүрээ нисэх өнгөлсөн. Одоо бол одоо Эрдэнэ гэрлийн хонгор үрээ өнгөлсөн явж байна. За, хар үрээ. За, Бямбадоржийн буурал үрээ байна. Цаад талынх нь. Монгол улсын алдарт. За, энэ Бэлэгдэмбэрлийн хол үрээ орж ирсэн байна. Араас нь Бямбадоржийн буурал үрээ. Шандас группийн уяач Өвөрхангай аймгийн бүр зумын бол Инх хотын Туваагийн Инх хотын наадмын хүрэн үрээ нэлийн хойхноос нэхэж явна. За, Бямбадоржийн буурал үрээ ягаархан дээр нь хэсэг дараад нэхэж яваа. За, хонгор соёолон өнгөлцсөн энэ хээр соёолон Алтан булгийн хүрэн соёолон байна. Макс группийн уяач Монгол улсын малын уяач Дагвадоржин Ганбаатарын хүрэн, за Бэлэгдэмбэрлийн хул, за Ухны Эрдэнэ бүлгийн хар үрээ ингээд дөрвөн соёолон тасарлаа. За, энэ жилийн соёолонгийн уралдаан мөн шимтэй болж байна. Түрүү хонгор соёолон өнгөлж байсан. Одоо хул соёолон оршин үлгэж эхэллээ. За, араас ахиад буурал соёолон орж ирсэн байна. Хүрэн буурал соёолон. За, түрүү өчигдөр одоо хонгор эс алан харагдсан мөнгөн хөл тазарган улсын наадамд харагдуулж байсан Сүхбаатар аймгийн Даргин сумын үеэ Цэндийн Бямбадоржийн улсын алдарт үеэ Цэндийн Бямбадоржийн хонгор үрээ. За, энэ шарга үрээ өнгөлцсөн арын нэг 10 адван үрээ араас навч байгаа. Энэ бол одоо Сүхбат аваргын шарга үрээ байна. Дааган улсын наадамд түрүүлж байсан олон харигдад түрүүлсэн Монгол улсын далайн аварга Сүх хотын төрс сайх Афган самдангийн Батсүхэн байсан Сүхбат аваргын шарга үрээ. Хөтөлжсөн араас 10 хэдэн үрээн дотор энэ билэг дэмбэрлийн хонгор халзан үрээ. За тэр Бямбадоржийн буурал үрээн тэр эхэлж явна. За харин хар үрээ жоохон сууж эхэллээ. За түрүүчийн дөрвөн үрээ гурван үрээ нь бүр эгэнцсэн цагаан хөтлийн зүүн өөд өсөж явна. За түрүү гурван үрээ байсан бол одоо 6 үрээ болсон. Шарга үрээ араас нь нэгдсэн хонгор халзан үрээ. Ирж байна араас нь энэ билэг дэмбэрлийн хонгор халзан үрээ, шарга халзан үрээ. За бүр 6 7 удаа эгнээд автсан. За соёлонгуудын хөнгө бол одоо цагаан хөтөл даваад бол энэ түрүү шарга газаргуул өвдөөсөө гараад тасарсан өчигдөр бол 3 адуу тасархай байсан. Өнөөдрийн хувьд бол одоо 8 9 адуу ингэж тасархай явна. За Сүхбаатарын шар газар шаргуурын хойноос нэхэж байна. Билэг дэмбэрлийн хонгор халзан үрээ араас нэхэд ороод ирсэн байна. За наадмын хүрэн хань араас л энэ түрүүчийн тархины 3 үрээн дээр ирэх юм байна. За Эрдэнэ гэрлийн хонгор халзан үрээ хөтөлсөн. Макс Группийн баяж Намдаа баяж Давагдоржин Ганбаатарын хүрүүрээ. Билэг дэмбэрлийн хул үрээ. За наадмын хүрээ араас нэхэж явна. За тархины дөрвөн үрээ сая нэг эгнээд одоо Эрдэнэ гэрлийн хонгор үрээ хөтөлсөн. За энэ ард дээр билэг дэмбэрлийн хул үрээ жаахан сууж эхэллээ. За хонгор халзан үрээ нард. За наадмын хүрэн бүр шахаад ороод ирсэн. За үндэсний их хоёр наадмын соёол насны мөрд варианд орж ирлээ. За билэг дэмбэрлийн халзан. За Эрдэнэ гэрлийн хонгор ган зэргийн хээр үрээ хоёр холбоотой. За билэг дэмбэрлийн хонгор буруу талдаа явна. За хээр ган зэргийн Төв аймгийн Алтан булгийн хээр үрээ ган зэргийн хээр үрээ зөв талд юм. Гэхдээ билэг дэмбэрлийн Эрдэнэ гэрлийн хонгор үрээ жаахан хошуу хөдөлгөсөн. За шахлаа. За энэ өөд дээр шүдээ бас шалгана л даа. За энэ ойрхон ч гэсэн бас яг энэ дээр ирээд огцом өксөр байдаг. За хонгор соёолонгийн хөл арай ширүү юм аа. Ер нь одоо хөлнийх нь өрөө бол арай ширүү юм. За хээр үрээ бол их л яртай өрөө. За одоо цохон цагаан шугам дээр яаж гიშгэхийг харъя. За тасарчлаа. За ингээд Сүхбаатар аймгийн Цэрэн аймгийн Сүхбаатар сумын угуул Эрдэнэ гэрлийн хонгор үрээ түрүүллээ. Төв аймгийн Алтан булаг сумын яаж гам зэргийн хээр үрээ аман хүзүүдэж байна. Алтан булаг сумаас ойрын үед морь улсын наадамд одоо ороогүй. Өнөөдөр одоо Алтан булгийнхны өмнө нээгдэж байна. За гуравт Цэндийн Бямбадоржийн хүрэн буурал үрээ. Дөрөвт Шандас группийн үеач Энхбатын за наадмын хүрэн гурвалж байна. Энхбатын наадмын хүрэн гурвалж байна. Бямбадоржийн хүрэн буурал үрээ дөрвөлж байна. За Бямбадорж үеач өчигдөр хязаалангаан мөн гурвалуулсан. За 5 6-гийн 2 үрээ. За Макс группийн үеач хүрэн үрээ. Билэг дэмбэрлийн хонгор халзан үрээ 2. За мөнчтэй энэ зүтгэж байна да. За хонгор халзан үрээ зөв талдаа юм. За шогшлоо за шогшохоос аргагүй хуралдсан энэ хоёр. За чухам хонгор халзан үрээнд хошуу өлгөөд байх юм. За орлоо. Ингээд билэг дэмбэрэл уяаж хоёр айраг хөтлөө. Эрхэм үзэгч та бүхэндээ үндэсний их хоёр наадам ардын хувьсгалын 86 жилийн ойх хоёр наадмын соёл насны мөрдийн уралдааныг тоймлон хүргэлээ. Оны зүүн талын тэргүүн магнай Өвөрхангай аймгийн хожир сумын уугуул үндэсний хөрөнгө оруулалтын банкны бөх улсын аварга Сумъяабазар магнай гарч ирлээ. За Сумъяабазар аварга Завхан аймгийн их уус сумын харьяат эрч хөлөө бүтээл хувьцаат компани бөх аймгийн арслан Бадандоржийг амлажээ. За Сумъяабазар аварга баруун хонгоцоо. За энэ бол гарцаагүй үндсэн одоо мэхэндээ Сумъяабазар аварга юм бол дархан мэхэн гэж хэлж болохоор Өвөрхангай аймгийн Хожир сумын уугуул үндэсний хөрөнгө оруулалт банкны бөх улсын аварга Сумъяабазар 6 давлаа. Тав тулцсан бөхчүүдийн онцлог бол ер нь нэг сайхан сэтгэл санааны хувьд ер нь бие барих айж эмээхийг мэдэхгүй болчихсон байдаг ийм даваа л да. Ядарсан ч гэсэн ядарснаа мэддэггүй барилдадаг онцлогтой даваа. За босгочих шиг боллоо. Элбэг гарцын хувьд бол Идэр хойлтонгийн бөх улсын гарцга Элбэг аймгийн арслан Отгонбаяраар 6 давлж харцаг цолоо баталлаа. За шавьсан. За энд баруун хонгодоод л очих шиг болох юм. За сайн баяр чинь давсан юм байна. За шахад татаа түрээ төөсөө. За гарцаагүй цацаараа илүү гэж байна л да. Ойлтой аймгийн Чамдам сум харьяат Чингэлтэй дүүргийн цагдаагийн хэлтсийн бөх Хэлчин бүхийн дэвжээ жуулчин компани бөх аймгийн арслан Ганбаатар аймгийн арслан Нямсүрэн дээр 6 дууж Монгол улсын гарцаг цолын болзол хангалаа. Дахиад түрүүний барьцанд бүрсэн за шахад татах бололцоогүй болчих шиг боллоо. Дахиад сэдсэн ачсан. Тэр ачуулсан хөлөө өргөдөггүй юм аа. Булган аймгийн 3 булаг сумын харьяат алдар спорт авцаг бүхэн дэвжээний хулсын занд орчихсон буусын чинь лав сөрөнгээр 6 давлаа. Тэр ачиж байгаа хөлийг өвдгөр жаахан нугалаад гიშгчих юм бол ачаач нэг таацтай ирдэггүй л дээ. Ачлаа да. За бараг гарсан цагаас хойш л ачна гэсээр бол аччихлаа. Төгсгөл аймгийн шинэ өдөр сумын харьяат улсын зан Мөнхбаатар аймгийн арслан зачим шараар 6 давлаа. За энэ харин юу болов? За энэ жацаар илэрхлээ. За эндээс татаад баруун мордох юм байх та энэ баяр шатан заанаа үед. Шахаад гаргаад ирсэн. За жацадж байна. Мордлоо. Завхан аймгийн нөмрөг сумын харьяат тагнуулын ерөнхий газар Эрч дэвжээний бүх улсын зан баяр чавхлан аймгийн арслан чин зоригоор 6 давлаа. Эрхэм хүндэт үзэгчид ээ, үндэсний их баяр наадам ардын хувьсгалын 86 жилийн их баяр наадмын хурдан их насны морьдын уралдааныг таны үзэгч та бүхэндээ хүргэх гэж байна. Их Монгол Улс байгуулагдсаны 801 жилийн үндэсний их баяр наадам ардын хувьсгалын 86 жилийн их баяр наадмын их насны морь 7 цаг 30 минутаас өнөөдөр Үй 7 хоногт мордлоо. За энэ дотор бол одоо төнийн их баяр наадам түрүүлж яригдж байсан, бүсийн наадмуудад түрүүлж яригдж байсан 170 гаруй хурдан 270 гаруй хурдан ажнаа уралдааны замд гарсан. За мөн уламжлалсараа хашааныхаа урдуур хөөгөөд за хашаандаа дулаадаа эргүүлсэн. За их насны морь гэжээ. За бид араасны зургийг авчиж байна. За их насны морьдын хувьд бол одоо энэ Хүй 7 хотогт энэ жил уяачд маань Хүй 7 хотогтой голлон төвлөрч сунгаануудаа хийсэн. За энэ сунгаад бол одоо Баянхонгор аймгийн Баянлаг сумын агуул Олон баярын хийморь их сайн байлаа. За мөн одоо энэ уяаны даган зэндээ биш уяачийн уяаны Булган аймгийн Хотгондөр сумын уяач Жигийн дарж сумын Дордэрмийн монгол мөр мөн сайн байлаа. За 13 морь ингэж эгэнцсэн. За энэ цаагуур бор мор гэж байна. Одоо тэр бор мор бол одоо энэ Түмэн цогтын уяач улсын алдарт саяын сүмийн тэмүүлчний бор мортой адилхан мөр. За хээр морь тасарчээ. За энэ хээр морь бол одоо Баянхонгор аймгийн Баянлаг сумын угуул олон баярын хээр морь тасарч эхэллээ. За ардын бор морь, за түүний ар дээр халзан морь, хүр халзан морь явна. Энэ хүр халзан морь бол өнгөрсөн жилд Хэнтий аймгийн Дэлгэр хаан суманд болсон Хэрлэнгийн хөдөө арлын зэмгэл дэлхийн наадамд түрүүлсэн морь байна. Хуралтай аймгийн Шарга сумын угуул Бат-Эрдэнийн өрөмөр улсын алдарт уяач Бат-Эрдэнэ уясан. За сая гоё халиун орж ирээд байгаа та бүхэн харлаа. Гоё халиун гарын бөө мөрөнд л одоо урагшилж явна. За хүрийн халзан морь урагшиллаа. Хээр морь тэр урд нэлээн тасархай. Олон баярын хээр морь бол одоо өнгөрсөн хавар дүнжин гаруйн уралдаанд даяарагдсанаас хойш одоо олон түрүүлж даяарагдсан юм. За хүрийн халзан морь одоо ингээд та бүхэн давхлан харж байгаа ингээд нэг явчихаа хүрийн халзан морь явчихсан шүү дээ. За бор морин дээр хүрийн халзан морь хашиж байна. За түүний араас дэлтэй шарга морь. За энэ шарга морь нь сүүлийн жилүүдийн наадамд одоо байнгын ингэж өнгөлж байгаа хурдан морь. За олон баярын хайр өртөгдсөн. За ингээд хүй долоон ходог хойшгийн цагаан хөтлөөд морьд өсөж байна. За олон баярын хайр морь энэ явж байна. За энэ хайр морь одоо ононгийн аврах хайр морьтой давхил энэ тэр тун адилхан биеэр жижигсэн юм. Давхихаараа их дүүрэн давхидаг ийм морь. За халзан морь араас нэрлээ. За энэ хоёр морь одоо ингээд золгоо давах юм байгаа биз дээ. Амар жаргалын халзан гэдэг Хэнтий аймгийн Баян-Хотог сумын амар жаргалын унаг адуу өнгөрсөн жилийн Хэнтийн жилийн хаанд болсон зүүн бүсийн уралдаанд холхон түрүүлж байсан үзэгч та бүхэн санаж байгаа. За олон баярын хайр морь Бат-Эрдэнийн халзан морь хоёр холбоо давлаа. За энэ хоёр машин газар удаагүй цагаан хөтлөгсөөгөө за халзан морь хушуу хөлгөө туулаад гурван талаар мараад ирлээ. Газарч болоогүй гадаа. Гэхдээ хүүхдүүдэд явуулахгүй байгаа морьд өөрсдөө ингээ урагшилж байна. За арын морьдууд яг харъя. За арын морьдууд одоо ингээд улам сүм уяны уяач. За энэ сугар ялаг юу? Баянхонгор аймгийн хугуул улсын их хурлын гишүүн Халтмаагийн Баттулгын алаг морь байна. За энэ хонгор морь байна. Апо компани уяач Бүрийн Бат сайхны хонгор морь дээр явж байна. Улсын Тудмалдын уяач Онон уясан. Монгол улсын оюутан малчин Ононгийн уясан. За хоёр морь, халзан морь, хээр морь хоёр. За харин жоохон салчжээ одоо. Хээр морь өнгөрсөн халзан морь араас нь явж байна. За зээрд морь орж ирлээ. За цагаан хөтөл тонгойлоо. Цагаан хөтөл тонгойход араас зээрд морь орж ирж жижигхэн хүүхэдтэй зээрд морь. Энэ зээрд морь одоо Симба группийн уяач Бат сайхны Согтын Бат сайхны зээрд морь. Өчигдөр Монгол улсын уржигдар Монгол улсын алдар туяас бол өртсөн Төв аймгийн Баянцогцмон яаж Монгол улсын алдар туяач Ташдоржийн Мөнхбат энэ хурдан хөлгийн үе соёж байгаа. За хайр мөрөнгөс ардын 3 мөр холбоодуулаад за сар том сартай толон сартай зээрдмэр энэ бол одоо Симба группийн яаж Батсайханы зээрдмэр. За халбаагийн Баттулгын алаг морь. За энэ жаахан саарл морь орж ирж. За энэ саарл морийг үзэгч та бүхэн бараг таквилаар нь таньж байгаа. Энэ саарл морийг одоо Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын яаж Яруу найрагч Сумъяагийн амар тайвны унган адуу Цохон аймгийн Эрдэнэ хайран сумын яач Сонор телекомпанийн захирал Энхболдын саарл морь. За энэ саарл морь одоо Эрдэнэ цагаан аймгийн одоо насаар амласан бүдүүн сумын гэж алдартай адуучин уяачин байсан тэр хүний одоо унаган адуу Өвөр хангайд болсон өндөр гэгэний наадамд аяр эвдэж байсныг та бүхэн санаж байгаа. Монгол улсын толбонд яаж дулам сөрөн уясан талын хүлэгч галын уяач Сонор телекомпани Энхболдын саарл морь түрүүчийн 3 морин дээр тохиод ирлээ. За саарл морь ч амархан ирж байна. Энэ жижигхэн биетэй их уран давхилтай ийм морь араас ирнэ гэхэд бол энэ дороо ирдэг энэ. За тэр хээр морь орж ирсэн байна. Хээр морь цогной жамцын хээр мөртэй адилхан морь байна. Далай түргийн уяа цогной жамцын хээр морь. За хонгор морь байна. Хээр морь. Олон баярын хээр морь. За олон баярын хээр морин дээр за халзан морь харин суучиж Хат Эрдэнийн халзан морь сууч. За цаагуур нь Сэмбаг группийн Батсайханы зээрэдмэр олон баярын хээр морь хоёр холбоо за Батсайханы зээрэдмэр ташаад ирж байгаа. За одоо яваар холбоо за наахан нь сугрын Халтмаагийн Баттулгын алаг морь улсын алдарт туяач цолыг өмнө уржигдэрхэн урьдсан Төв аймгийн Сэргэлэн сумын яач Доржхолбын сугрын баясан Халтмаагийн Баттулга гишүүний алаг морь. За саарл морьдоос ард дээрэн самбай дэлдсэн ингээд дөрвөн 2-2-ороо холбоотой шахуу тасарч эхэллээ. Долоон ходог тонгойгоо долоон ходгийн зүүн өөд өгсөө дахиад тонгойцсон байгаа нь энэ. За энэ галзуу хорой удгийн чанга харалдаа ирж байна. За энэ морьдын одоо тоосны өрөө хөлийн давхил энэ харах юм бол энэ дөрвөн морь ямар ч байсан суухгүй юм байна. Араас 5 дахь 6 дахь морь одоо ямар морь орж иж байгаа гэж харах байх бид. За саарл морь наагуур нь туулаад холбоо давлаа. За эх насны морь 26 км-ээс зэрэгсэн. Одоо нэг 10 гаруй км яваад байна. За саарл морь туулж гараа тасрах нэ. За энэ култын саарл морийг та бүхэн харж байна. Аман зуулттай хэрнээсээ татаатай хэрнээсээ өдөөсөн зөнгөөрөө туулаад гараад ирж байна. За Батсайханы зэрэг гурав талаар нь өшөөлгөө саарл морьтой холбоодуулаа. Олон баярын хээр морь гуравт, Баттулгын алаг морь дөрөвт, ингээд дөрвөн морь. За бараг холбоотой шахуул одоо явчлаа. За одоо за энэ саарл морь. За хаа саарл морь өшөөлгөө тасраад эхэллээ. Нэг одоо холбож явсан. За хүүхэд нь одоо урам өгч байна мориндоо шороо эргүүлж. Одоо эндээс ингээд тасарсан саарл морь бас хэцүү дээ энэ. Маш одоо биендээ тэргүй хөнгөн тавтаг за цаана хонгор халзан морь хойноос орж иж байгаа та бүхэн харж байгаа. Тэр хонгор халзан морь бол Ховд аймгийн Дарви сумын уугуул Монгол улсын мандаа Дамдын хүүгийн төвдөн агшны хүү Батсоожийн хонгор халзан морь. За долоон ходгийн бариа төгсөж байна. Ингээд ардын хувьсгалын 86 жилийн явах хоёр наадамд Завхан аймгийн Эрдэнэ хайрхан сумын яач Энхболдын саарл морь тодмогны торгон жолоогон өргүүллээ. Аман хүзүүнд Ховд аймгийн Дарви сумын уугуул Монгол улсын мандаа яаж Дамдын хүүгийн төвдөн гуай хүү Батсоож хонгор халзан морь хурдлуулж байна. За ааваас хойш морь хурдлуулж байна. Батсооч аавын эрдэнэ сайхан үйлжээ. За гуравт Сэмба группийн яаж Батсайханы зээдмэр дөрөвт Баян хонгор аймгийн Баянэлэг сумын уугуул олон баярын хээр морь айргийн тавд Налайх дүүргийн уяас Батлан хамгаалах хамын уяас Согной шамцын хээр морь айргийн тавд тус тус хурдлаа. Эрхэм үзэгч та бүхэндээ эх насны морьдын уралдааныг танд хүргэлээ. Харин тэглээ. Бусад нэг мөр түрүүч одоо нэг их мөр ингэ амаа үзэд үллээ. За баярлалаа. За баярлалаа. За их одоо сэтгэл их л сайхан байгаа үстэй. Сэтгэл өндөр. Одоо морь гурваар тохилоо. Алдар туяа сал хүртлээ. Алдартаа баталлаа та юм. Морь сайхан тохилоо. Үндэсний их хоёр наадмын бүхий барилдааны долоогийн даваа эхэллээ. Долоогийн даваанд алдар цолоо дуудуулсан аварга Сумъяабазар улсын зам Доржсамбуу нар зүүн баруун талыг баглаалсаар гарч ирлээ. За энэ дэлгүүцэндээ барьцан хүрсэн. За ийм л барилдаанч зочиндаа. Уранхай аймгийн Баянзүрх Зүгүр Улсын элчин Сайнбаяр аварга сумын авсраар толгой тугаж Монгол улсын заан сулын болзол хангалаа. За энд мордгосноо бид тогтчлоо. Булан аймгийн гурван бүлэг сумын харьяат алдар спорт авцал трейдинг бүх улсын зан Доржсамбуу долоо давж зан сулаа баталлаа. Ер нь тэгээд бөхчүүд бол нэг бөхөд хоёр унна гэдэг бол том алдаа гэж үздэг дээ. Хавирлаа Мөнхбаатар зан хавирт тутуудаа дахиж хоёр хөлийн зэрэгцээ байдал гэж нь хавирдсан учраас ерөөсөн тэнцвэр авч чадсангүй юм байна Ганбаатар Аслангийн хувьд. За одоо цааш нь мушигдгүй юм бол өөр одоо. За дагуулсан гуйдлаа. За хоёртой таасан дор орчлоо сайхан гаргаж ирсэн юм даа. Завхан аймгийн нэмэр сумын харьяат Монгол улсын зан Баяржавхлан улсын гарцгаа элбгээр долоо давж заан цолоо баталлаа. Эрхэм хүндэт үзэгчид ээ, эрхэм хүндэт наадамчид аа, та бүхэн сайхан наадцгааж байна уу? Монголын үндэсний олон нийтийн телевиз үзэгч та бүхэндээ үндэсний их баяр наадам ардын хувьсгалын 86 жилийн баяр наадмын шүлэн насны уралдааныг төлөөлөхөд бэлэн боллоо. Энэ жил төрийн их баяр наадамдаа хүндэтгэл үзүүлж газар газрын 253 хурдан буян тоосоо өргөхөөр хүрэлцэн иржээ. За хүйтэл довлолт өнөөдрийн хувьд бол цаг агаарын хувьд тун тааламжтай байлаа. Хэдийгээр бороо ороогүй ч гэсэн үүл эрхийг сэрүүхэн. Тэгэхээр одоо морь уралдаж байхад сайхан тааламжтай өдөр байлаа. Үндэсний их баяр наадам Монгол улс байгуулсны 800 жилийн 801 жилийн ардын хувьсгалын 86 жилийн их баяр наадмын шүдлэн морьд гараанаасаа эргэжээ. За одоо энэ жилийн хувьд одоо үнэхээр хүмүүсийн сэтгэл уяачид, үзэгчид, наадамчдад үнэхээр нэг налгаар сайхан байлаа. Яагаад гэвэл хурдан морины уралдаан будилаангүй болсон учраас одоо хүмүүсийн сэтгэл наадмын хөг одоо сайхан дэвширч байлаа. За шүдлэнгийн хувьд бол одоо өнгөрсөн жилийн одоо том том уралдаануудад айраг түрүүлж байсан олон сайн хүрээнүүд мордлоо. За энэ хээр хүрээ Макс Группийн уяач, Монгол Улсын мандах уяач Дагвадоржийн Цэрэндагвын хээр хүрээ ердөөсөө эргэнгүүдэн хүүхэд нь очсон юм байна. За жоохон жижигхэн одоо хар хүрээ, хоёр зээрд хүрээ, за сайхан хул хүрээ яваа тэнд. А тэр хул хүрээ бол одоо энэ Мункар компани Рангаан аймгийн Гэтмэр сумын бол Мункар компани гэрэлтэй бол энэ наагуур яваа ногоон хувцастай хүүхэдтэй дэлтэй зээрд хүрээ бол Төв аймгийн Батсүймэр сумын Монгол Симба корпорацийн уяач компани уяач Цогтын Батсайханы зээрд хүрээ байна. За гэрэлтийн хул тэр явж байна. За сайхан хар хүрээ. За хүүхэдгүй хээр хүрээ одоо энэ хүүхэд нь очсон яг сайхан замаараа явж байна. Энэ бол даагандаа мөн одоо бүсийн наадамд аярж байсан Макс группийн Цэрэндагвын хээр хүрээ байна. Дахиад бас хүүхэдгүй хүрэн бараа хүрээ орж ирсэн байна. За ширц цагаан хар хүрээ их л одоо сайхан тогтоогоо явж байна даа. За халзан хүрээ тэр араас орж ирсэн байна. Энэ халзан хүрээ бол одоо Овд аймгийн Дарви сумын яаж мөнх төрийн халзан хүрээ ноднин мөн одоо Их Монгол улс байгуулсны 800 жилийн ардын хувьсгалын 85 жилийн их баяр наадамд айрагдсан. За шүдлэн түрүүчийн наснууд дээр бол одоо энэ гурван адуу бол одоо тасарчхаад юм гурван юм уу дөрвөн адуу тасарчхаад байсан. Харин одоо шүдлэнгийн хувьд бол одоо энэ тархины 10 хэдэн хүрээ одоо ингээд бөөн нүүж явна. За мөнх төрийн халзан хүрээ тэр ягаан цамцтай хүүхэдтэй яг сая онцгой саргиж байна. За ширц цагаан хар хүрээ. Сайхан хүрээ байна, сайхан тохиолдол хүрээ байна. Айн наагуур жижигхэн хонгор хүрээ. За тэр цаана гэрэлтийн хул хүрээ хонгор хүрээ цаад талд Архангай аймгийн Их сумын угуул Мункар компани гэрэлтийн хул хүрээ. За халзан хүрээ, мөнх төрийн халзан хүрээ. Энэ наагуур нь туулаад гарах нэ. За хүүхэдгүй хоёр хүрээ хөтөлж эхэллээ. За энэ жилийн хувьд одоо морьдыг цааш нь авч явахдаа тун одоо зөөлхөн морьдын аясаар авч явсан учраас одоо хүүхэд шуухад унаагүй. Бас нэг одоо харьцангуй одоо цөөхөн унсан, за ганц хоёр хүүхэд унсан, эндэж бэртээгүй ийм сайхан тэгш наадам боллоо. За Хүй долоон худгийнхаа цагаан худлыг тонгойгоод за шар гурээ орж ирсэн маань нараас дэлтэй шар гурээ урагшилж явсан золбоогийн шар гурээтэй тун адилхан шар гурээ байна. За бариан дарж ижэн ингээд Макс Группийн Цэрэндагвын хээр хүрээ хүүхэдгүй түрүүлж за ар дээр нь Эмшин Uuganбаярын хул хүрээ гуравт Мөнхтөрийн халзан хүрээ за дөрөвт Симба корпорацийн Батсайханы хээр хүрээ айргийн тавд. Онкорын гэрэлтийн хул орлоо. А гэхдээ одоо цэрэн жигмэнтийн хэр үрээг одоо нэг ухрааж барилаа. Өмнө хэр давхиж байсан бэ? 8 уралдаж 6 харагдаж 2 6-аар орж байсан юм аа өмнө. Гараан дээр хогроо. Гарсан уу? Энэ хойноос нэг хамгийн сүүлд гарсан. Сүүлдээ үзүүр дээр нэлээд тасарлаа шүү дээ. Хээр өрөөтэйгээ. Нэлээд тасарлаа. Юу болж байсан? Яаж урлаа гэж бодож байсан? Би ч өнөөдөр хонгор өрөө маань одоо ингээд тасарчлаа. Бараг аврагдана л гэж бодчихсон. Түрүүлэхгүй байлаа гэд аврагдана л гэж бодчихсон. Түрүүллээ. Ямар сэтгэлтэй? Сайхан байна уу? Бусгаж их харагддаггүй байхаа сайн бэр чинь зүгээр бусгаж болох юм. За. За мөн сэрүүн барьцнаас зүүн цахимдаж хөөгөөд гიშгдэл өгсөнгүй. За гар талхал юм болоод байснаас бас ингээд дахимжчихна гэж бас санаа зөрсөн байж болох тал бий Баярчавхлангийн хувьд бол Булган аймгийн 3 бүлэг сумын харьяат алдар спорт хороо Авзаг трейдинг улсын зам Борцомбо улсын зам Баярчавхлангаар 8 давж Монгол улсын гарьд цолын болзол хангаж байна. Энэ бол худлаа цааш нь мөшгөж мэднэ сайн бэр начин хувьд бол. Ай за мөч гингүй яг одоо санаанд ороогүй санаа зөрж барилдах бол ийм хэцүү юм байгаа. Жижигхэн энэ мөшгөнд бол унна гэж бодоогүй явж мөшгөлж байна. Төгсгөл ангийн шинэ идэр сумын харьяат хүч спорт хороо шим группийн бөх Монгол улсын зам Мөнхбаатар 8 давж үзүүр түрүүн шалгарч үлдлээ. 86 жилийн үндэсний их хоёр наадмын хүчил үхийн барилдааны 9-ийн даваа эхэлж тэргүүн байрын төлөө Улан аймгийн 3 бүлэг сумын харьяат алдар спорт хороо Авзаг трейдинг бөх улсын зам Доржсамбуу Төгсгөл ангийн шинэ идэр сумын харьяат хүч спорт хороо шим группийн бөх улсын зам Мөнхбаатар нар зүүн баруун талын засвал дээрээс гарч ирлээ. Улсын зам За 200 дахиад өрсөн. За энд дотроос нь хагалж хавираад эвгүйтүүллээ дээ. За одоо гүйцэх гэдэг нь тун ойрхон байна да. Барьсан чи хэвтээх юм за энэ чанаас их ядраагүй дээрээ л одоо босохыг бодох хэрэгтэй юм Доржсамбуу заана хувьд бол. За ямар ч байсан баруун гар элэг бүснээ барьсанд орсон. Бас л их санаандгүй байж татвар зүгээр барьцгүй хавирахлаар зэрэг гიშгэл алдаж дөрвөн хөллөө. За энэ барьц бол өөрт ядаргаагүй өрсөлдөгчийг бас амархан толгойг нь гаргачихдаггүй хажуу талаар юм өндөглөгээд ирдэггүй хэцүү барьц л да. За Мөнхбаатар зааны хувьд бол урагш нь дахиад татмаар юм ча тогтоочхоод байгаад байх юм. За ингээд сууж хойш нь түрүүлээ суганд нь сэжиж толгойг нь гаргаж ирэх гэж бодоод байх шиг байна. Доржсамбуу зааны хувьд бол. За энд бол одоо нуруугаар их ядардаг хэвгүүл барьцалдаа. За оргисон шиг л болгоод татчихлаа. Ардын хувьсгалын 86 жилийн үндэсний их хоёр наадмын хүчил бөхийн барилдаан 512 барилдаж Төгсгөл ангийн шинэ идэр сумын харьяат хүчил спортороо шинэ группийн бөх Монгол улсын зан Мөнхбаатар түрүүлж Булган аймгийн 3 бүлэг сумын харьяат алдар спортороо Авзаг трейдинг бөх улсын зан Доржсамбуу үзүүрлээ. За ингээд өнөөдрийн 512 өгт түрүүлсэн Монгол улсын зан Мөнхбаатар Монгол улсын арслан цолын болзлыг.